За, цаг хугацааны ач холбогдлын хувьд миний үг хэр байх юм бол улс төрийн гацаа нөхцөл байдал үүссэн үед яг энэ одоо үг хэлэх эрхээ авч ирсэн. За, засгийн газар шинээр бүрэлдэхүүн одоо үүссэн засгийн газар бүтэц бүрэлдэхүүнд ажлуудаа цаг хугацаанд нь яаралтай шуурхай хийдэг байхыг бас даатгамаар байна. Энэ Монгол улс олон улсын сэргээн босголт хөгжлийн банкны хоорондын эрчим хүч 3 төслийн зээлийн хэлэлцээрийг Улсын их хурлын эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороогоор 25 оны 1 сард оруулж хэлэлцсэн байгаа. За, түүгээр хэлэлцээ зөвшөөрлөө өгөөд 25 оны 2 сард ерөнхий сайд одоо гарын үсгээ зурж энэхүү хэлэлцээрийг байгуулсан. За, хэлэлцээр хүчин төгөлдөр болох эцсийн хугацаа 180 хоног гэж байгаа юм. Тэгэхээр эцсийн хугацаа нь бол 8 сард гарын үсэг 2 сард зурсан, 8 сард эцсийн байдлаар хүчин төгөлдөр болох ёстой. Одоо амжихгүй бол энэ одоо зээлийн хэлэлцээр хүчингүй болно л гэсэн үг. Тэгээд яг энэ тухайн үед бэлтгэгдэж байсан Монгол улсад өгч байгаа итгэл дээр нь суурилсан энэ одоо хүү хэмжээ, зээлийн хэмжээ, хүүгийн хэмжээ яг ийм хэмжээгээр байж чадах уу үгүй юу гэдэгт бол эргэлзэж байгаа. Ийм учраас одоо энэ боломжийг ашиглаад бид нар шуурхай энийг соёрхон батлах ёстой. Тэгж байж одоо Монгол улсын эрх ашиг хангагдана. За, бид нар бас нэг одоо энэ улс төрийн гацаанаас болж энэ Казахстаны хэлэлцээрийг унагаасан, соёрхон батлахыг унагаасан. Энэ бол маш их эрсдэлийг дагуулж байгаа. Энийг одоо Аубакир сайд шуурхай яаралтай оруулж ирэх ёстой. Энэ бол Казахстан улсад ажиллаж байгаа монгол иргэд тэнд тэтгэврээ тогтоолох эрхийн тухай асуудал. Бид өнөөдөр хойшлуулах тусам өнөөдөр тэтгэвэртээ гарах байсан иргэний асуудлыг бид нар хохироож байгаа шүү. Ийм учраас үүнийг бол Аубакир сайд яаралтай оруулж ирэх хэрэгцээ шаардлага бол байгаа юм аа. Бид 2018 оноос хойш Монгол улс Казахстанаас 17 удаагийн хэлэлцээр хийж энэхүү асуудлыг зөвшөөрч өгөөч гэдэг асуудлаар санал тавьж ажилласан. Тэгээ улс төрөөс болж энэхүү хэлэлцээрийг соёрхон батлахыг унагаасан улсын их хурлын гишүүд өнөөдөр тэтгэврээ тогтоолгож чадахгүй байгаа тэр иргэдийн хохирлыг барагдуулах уу? Үгүй шүү дээ. Казахстан бол 98 оноос хойш хуримтлалын тогтолцоонд шилжсэн байгаа. Энэ бол бодит мөнгөний асуудал ярьж байгаа бид. Тэгэхээр эдгээр иргэний аж амьдралтай холбоотой асуудал дээр улс төрөөс ангид байж иргэнийхээ төлөө Монгол төр ажиллах ёстой юм шүү. Аубакир гишүүн сайд нэн яаралтай энэ соёрхон батлах асуудлыг оруулж ирээ. Түүнийг яаралтай одоо батлах хэрэгтэй. Дипломат шугамаар хүргэгдсэнээс хойш дахиад хоёр тал хоёулаа соёрхон баталсны дараа дипломат шуудангаар хүргэгдсэнээс хойш 2 сарын дараа үйлчилж эхэлнэ. Цаг, минут, өдөр болгон үнэ цэнтэй байгаа шүү гэдгийг хэлье. За, Даваагүйгийн.